Хөдөлмөр үйлсний доод хэмжээг сард 792 мянган төгрөгөөс 1 сая төгрөг болгон шинжилэн тогтоолоо. Сайн мэцхан үзэгчтэй мэдээ хэлж байна. Студид хөтлөгч Гамбтын Басансруу ажиллаж байна. Анхаарлаа хандуулна. Нэгдсэн үндэсний байгууллагын зөвжилтөд тэмцэх тухай конвенцийн талуудын 17 дугаар баг хурал манай улсад болж байгаад хүмүүсээ талархалтай хандаж байна. Монгол улс COP17 баг хурлаас гаргасан санал санаачлагыг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт татах чиглэлд улс орнуудыг манлайлж ажиллана. Монгол малчид орчин үеийн технологиг бүгдээр ашигладаг нь дэлхийн малчдад таалагджээ. 8 дугаар сар гарсаар Орсын холбооны улсаас нийт 28869 тонн А92 авто бензин орж иржээ. eSports World Cup 2026 тэмцээний PUBG Mobile тоглоомын төрөлд манай улсын Aurora Gaming баг хүрэл медаль хүртсэн бол Counter-Strike 2 тоглоомын төрлөөр Монголд өрсөлдөж байна. Улаанбаатар Amazon баг хүрэл медаль хүртлээ. Нэгдсэн үндэсний байгууллагын зөвжилтөд тэмцэх тухай конвенцийн талуудын 17 дугаар баг хурал буюу COP17 Улаанбаатар хотноо аль биесээр эхэллээ. Энэхүү баг хурлаар дэлхийн 190 гаруй орны 12 мянган орчим төлөөлөгч, зөвлөлт газрын дөрөйтөл гангачиг, бэлчээрийн менежмент, газрын нөхөн сэргээлтийн асуудлаар хэлэлцэж хамт шийдвэрийг гаргана. Тэгвэл энэхүү баг хурлын ач холбогдлыг хүмүүс юу гэж үзэж байгаа болон уг хурлаар ямар хүлээлттэй байгаа талаар бид хүмүүсийн санал сэтгэлдлийг сонслоо. COP17 буюу Нэгдсэн үндэсний байгууллагын зөвжилтөд тэмцэх конвенцийн талуудын 17 дахь удаагийн баг хурал өнөөдрөөс 28-ны өдрийг хүртэл 12 хоногийн туршид Улаанбаатар хотноо болно. Тэгвэл олон нийт энэхүү хурлын талаар ямар бодолтой байна вэ? Энэ ерөөсөө олон улсын төвшөнд гэж харж байгаа шүү дээ. Маш том ач холбогдолтой монголчууд бидний Нэгдсэн үндэсний байгууллага бүгдээ оролцож гин гэж хэлжсэн. Бид нар энэ байгууллагад оролцохоор манайд бас санал ирсэн байгаа л да. Манайх өөрөө бизнесийн байгууллага. Тэгээд энийг би аягүй том хүрээндээ бас монголчууд дэлхийд таниулах олон талын бизнесүүдийг хооронд нь холбох гэдэг олон үйл ажиллагааг нэг дорн цогцолт нь хийсэн л бас нэг гоё үйл ажиллагаа болж байгаа гэж харж байгаа. Уушлаараа би сайн хэлж мэдэхгүй байна. Одоо өнөөдөр хэлж байгаа юм шүү дээ аль бисаар. Тэгээд одоос нарийн мэдээлэл аваагүй сайхан амарч байгаа л ирлээ. Дөнгөж ажилдаа очихлоо. Ер нь энэ зөвжилтөд тэмцэх олон улсын хурлын ач холбогдлын манай зохион байгуулалт зөв. Одоо эн чинь улс орны төр засаг гэж байгаа бол эн чинь олон жил дамжиж энэ зохион байгуулж байгаа юм. Тэгэхээр ямар бодлоготой, ямар шийдвэрүүд гараад ингээд зохион байгуулж байгаа. Ер нь бол ингээд гадаад харилцаа, бусад орнууд, улс орнууд Монголыг танилцуулах энэ тал дээр бол зөв гэж бодож байна. Би одоо энэ талаар бас мэдээлэл авдаг байна. Ер нь сайхан юм болж байгаа юм байна. Баяртай л байна шүү дээ. Тэгвэл тийм байвал сайн л байна. Ер нь нэлээд ач холбогдолтой л доо. Тий. Яг аль талаас нь ямар ач холбогдлын тайлбарсан ч манай Монгол улсад үзүүлж байгаа. Монгол болоо одоо олон улсууд энэ дэлхийн ихэнд одоо Монгол жишээ нь одоо манай улс. За манай улсад мэдээжээр нөх хүмүүс уур амьсгалын өөрчлөлтийн талаар илүү их мэдээлэл авах бах. Ямар арга хэмжээ авч хэрэгжүүлж байгаа талаар ойлголттой болох бах. Дараа нь болохоор бас ер нь бол нэлээд олон төрлийн ач холбогдлоотой байна. Тэгээд бүгдийг ингээд тоочод байл гарахгүй бах тий. Манай талын үгээр COP17-д олон улсын зөвжилтөд тэмцэх олон улсын талуудын 17 дугаар баг хурал болж байгаа. Энэ ач холбогдлыг та юу гэж чинь манай ямар ашигтай вэ? Яг хоо нэгдүгээр Монгол улсыг гадаад ертөнцид танилцуулах 193 орн гэдэг бол маш их нэг дор ийм баг дэлхийн бүх улс орнд цуглаж байна гэсэн үг. Энэ бол Монголд том сурчлагаа гадаад талаасаа. За нөгөө талаасаа эндээс гарч байгаа шийдвэр нь хамгийн гол нь манайх ч өөрөө эрсдэлтэй нөхцөлтэй орн шүү дээ. Хуурай уур амьсгалтай. Энэс гарах шийдвэр манайд бас нэг хотоогоо туслаа болоод одоо энийг зөвжилтийн эсрэг нэг арга хэмжээ авах байх. Нэг шийдэл төрөх бас энэ зөвжилтөд тэмцэхдээ манайх бас гадны байгууллагаас дэмжих тусалцаа үзүүлэх байх гэж найдаж байна. За сайн мэдэхгүй би сайхан гадаадас ирсэн болохоор сайн мэдэхгүй ямар ч зөвлөлтийн талаар авах гэж бодож байна. За яг хөө манайх ч одоо угаасаа бол чинь зөвлөж байгаа шүү дээ. Ерөнхийдөө тий одоо энэ хөдөө явахад л ер нь зөвлөлт их явагдаж байгаа. Тэгээ мэдээж энэ олон газраас зөвлөгөөд ирж байна. Нэг тодорхой бас нэг яг олон улсаас нэг санхүүжилт аваад нэг зөвлөлтөд зогсоохны арга хэмжээ авах байлгүй тийм ээ. Ийхүү манай улсын иргэд зөвжилтөд тэмцэх конвенцийн талуудын 17 дахь удаагийн баг хурал манай улсад болж байгаад талархалтай хандж байна. Тэр тусмаа өнөөдөр манай орны нийт газар нутгийн 90% нь зөвжилтөд эрсдэлтэй байгаа тул энэхүү хурал манай улсын хувьд олон улсаас хөрөнгө оруулалт, санхүүжилт татах чухал боломж гэж тэд үзэж байна. Занчуудалж Батторч, Сэргээ Тучков, Ice Global.
Зөвлөлтөд тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн талуудын 17 дугаар баг хурал өнөөдөр эхэллээ. Энэхүү хуралд 192 орны 12 мянган зочид төлөөлөгчид оролцож байна. COP17 баг хурлаар цөлжилт уус мод тарихад олон салбарыг хамарсан асуудал эхэлсэн. Хурлыг нээж ерөнхий сайд учрал хэлэхдээ COP17-с бидний өсөж байгаа хамгийн том өөрчлөлт бол ярианаас үйлдэл рүү, зорилтоос хэрэгжилт рүү, амлалтаас хэмжигдэхүйц үр дүн рүү шилжих явдал юм а. Монгол улс энэхүү баг хурлаас дараах асуудлаар бодит загсаарахыг уриалж байна. Мөн амлалтыг хэмжигдэхүйц үр дүн болох хэрэгжилтийн орчны хамтаа үргэлжлүүлэхийг уриалсан. Ингээд цөлжилтөд тэмцэх чиглэлээр хийж байгаа танилцуулж цаашдын зорилттой онцлон дурдлаа. Нарлаг Монголын малчин хөтөлбөрийг боловсруулад байна. Уг хөтөлбөрийн хүрээнд малчин үрхийн амжиргаа, бэлчээрийн доктортой менежмент, малын эрүүл мэнд, бүтээгдэхүүний чанар, зах зээлийн хүртээмж, экспортын өрсөлдөх чадварыг нэг цогц тогтолцоонд уялдуулахыг зорж байна. Бидний зорилго бол бэлчээрээ хамгааж, илүү өгөөж хүртэх, экосистемийн нөхөн сэргээж, сэргээгдэх эрчим хүчийг дэмжсэн орон нутаг эдийн засгийн үр шимийг хүртдэг тогтолцоог бий болгох явдал юм а. Тэрээр энэ жил сэргээгдэх эрчим хүчний олон төслийг боддоор эхлүүлж олон зуун айл эрчим хүч үйлдвэрлэж болж эхлээд байна. Нүүрснээс нарлуу шилжих бидний ногоон хүчний чөлөөлтөй гараа эрч хүчтэй эхэллээ гэдгийг цохон дурдсан юм а. Түүний дараа COP16 баг хурлын ерөнхийлөгч Сауди Арабийн хаан улсын байгаль орчин усуд аж ахуйн яамны дэд сайд Асама Бакиха COP16-гийн үйл ажиллагаанд амжилтсээд COP16-гийн үед гарсан шийдвэр хэрэгжилтийн талаар өгүүлсэн юм. 2030 он хүртэл байгаль орчныг хамгаалах чиглэлд ямар төвшөнд очих, доктортой хөгжлийн ямар зорилтуудыг нэн тэргуунд биелүүлэх шаардлагатай хэлэлцсэн юм а. Мөн дэлхийн төвшөнд байгаль орчныг хамгаалах чиглэлээр тодорхой шийдвэр гаргаж, стратеги төлөвлөгөөг баталсан. Монгол Улсын засгийн газар болон бусад хамтрагч нартай хамтран Нүбийн цөлжилтийн эсрэг конвенцоос гаргасан шийдвэрүүдийг танилцуулсан юм а. Нийтдээ 35 санаачлагыг 2022 оноос хойш хэрэгжүүлсэн бол өнөөдөр 100 гаруй санаачлагыг хэрэгжүүлж байна. Үүний үр дүн ган ачгийг сүрэнд хэсвэрлэх чиглэлээр олон асуудлыг хэлэлцсэн. Сауди Арабийн хаан улс COP16-гийн хүрээнд 2 тэрбум $2 санхүүжилтийг төлөвлөж чадсан байна. COP17 хурлыг зохион байгуулж байгаа манай улсын хувьд ямар хүлээлттэй байгаа талаар ерөнхий сайд учрал хэлэхдээ. Одоо EBRD-гийн зүгээс 200 сая еврогийн гэрээ зурх бэлэн болсон байна. Дэлхийн банкны одоо шинэ хөрөнгө оруулалтууд манай улсыг бас чиглэж байна. Багадаа бид нар бол хиймэл оюуны ногоон дата төвдөр 2 тэрбум $2 хүртэл хөрөнгө оруулалтыг энэ хурлын үеэр татах өндөр хүлээлттэй байна. Би бас өөрөө стратегийн одоо 9 хөрөнгө оруулагч нартай үр дүнтэй уулзалтуудыг энэ дөрвөлдгөөс ахуулаад хийж эхэлнэ. Байгаль орчны асуудал, энэ цөлжилтөд тэмцэх асуудал, уур амьсгалын өөрчлөлтийн асуудлыг бид илүүтэйгээр шинэ эдийн засаг гэж харах цаг бол ирсэн байна. Манай улс дараагийн COP18 баг хурал хүртэл цөлжилтөд тэмцэх асуудлыг дараалах бөгөөд эх 2 жил COP17 баг хурлаас гарсан санал санаачлалыг хэрэгжүүлэх хөрөнгө оруулалт татах чиглэлд манлайж ажиллах. COP17 баг хурлын хүрээнд болох улс төрийн гол хурлууд эх 7 хоногт эхэлж гол яриа хэлэлцээр хийгдэх хүлээлттэй байна. Нэгдсэн үндэсний байгууллага бүртгэлтэй улс орнуудын төрөлхийн төлөөллүүд энэ 7 хоногийн сүүлээр Монголд ирж 8 дугаар сарын 24-өөс өндөр хэдийд хэмжээний уулзалтууд эхлэх юм а. Зөвлөлтөд тэмцэх тухай нэгдсэн үндэсний байгууллагын конвенцийн COP16 баг хурлыг зохион байгуулсан Эр-Рияд хотоос COP17 баг хурал болох Улаанбаатар хотыг холбох торгоны замын жингийн цуваа малчдын гэрт зочилсан юм а. Тэд Монгол малчид орчин үеийн технологиг ашиглаж байгаа нь гайхалтай байлаа гэж ярьж байна. Бүгнээр Турк улсын Анталиа хотоос гарсан торгоны замын жингийн цуваа торгоны замд хондлын хэвмэгийг олон зууны турш бүрдүүлж ирсэн бэлчээр экосистем болон нүүдлийн малаж хуй бус нутгийн онцлогийг жишээлбэл таниулах зорилготой түүх аялал Улаанбаатарт тэмдэглэв. Энэ удаагийн дэлхийн олон орны малчтай оролцож Монгол хотод танилцсан тэд Монгол орны тухай, Монгол нүүдлийн хэвмэгийн тухай энэхүү ярьж байна. Манай Америктд малчтад үеэр ус, ган гачих болон бэлчээрийн асуудалтай их тулгардаг. Энэ бүх асуудал бүхий л усад байгаа юм байна. Бидний өнөөдрийн хилцэж байгаа асуудал бол ирээдүйн малчин залуучуудынхаа ирээдүг баталгаажуулж, гэрэлтэй болгож байгаадаа баяртай байна. Би булганы хотгон дээр суманд сарлаг малдаг айлд очиж үтсэн манай малчттай төстэй юм а. Гэтэ 3 ялгаа байна. Нэгт манай өвлийн удирдал сарлаг уулаансаа бууж ирж 100 ууланд гаргадаг бол энд эсрэгээрээ байна. Энэ сарлаг тарга твэргээ авахд их нөлөөлдөг юм байна. Монгол төр засгаас залуу малчдын их тэмдэг малчин айлууд орчин үеийн технологи ашиглаж байгааг харагдлаа. Жишээлбэл 50 сарлаг саахад масаалчны гар их ядарч эрүүл мэндэд муугар нөлөөлдөг. Харин саалтар ашиглаж байна.
Би Кен улсын хойд нутгаас ирсэн. Манай малчдын дунд их ялгаа байна. Монгол малчид дижитал хөгжилтэй хөл нийлүүлж алхаж байна. Айл болгонд цахилгаан үсгүүртэй. Түүгээрээ олон хэрэглээгээ хангаж байна. Манайд бол ийм зүйл байхгүй. Бас энд малчин айл олон төрлийн малтай байна. Мөн сүүгээрээ олон төрлийн хүнсний бүтээгдэхүүн хийж байна. Би сүүнээс гаргаж авсан нэрсэл ууж үзлээ. Гэтэл бид улаан будаанаас гаргаж авдаг. Бүх хүнсээ малаас авч байгаа нь их таалагдлаа. Монголын энэ цагаан эдээ хүнсний бүтээгдэхүүн дэлхийн зах зээлд гараасаа гэж хүсэж байна. Дэлхийн олон улсын малчид COP17 оролд оролцож байна. Үзэгчдээ сануулхад нэгдсэн үндэсний байгууллагын жилийг бэлчээр малчдын олон улсын жил болгонд зарласан юм а. Үзэгчдээ үргэлжлүүлэн зарим үйл явдлын мэдээллийг цөөнгээр хүргье. Хаан улс дүүргийн 19 дугаар хороонд байрлах интернет эмнэлгийн санал хүсэлт авдаг QR системээр тесрэх бөмбөг суурилсан тухай мэдээлэл өнөөглөө 9 цаг 56 минутад иржээ. Мэдээллийг шалгуулахаар эмнэлгийн ажилтан хаан улс дүүргийн цагдаагийн 1-р хэлтэст хандсан бөгөөд цагдаа тагнуулын байгууллагаас нарвчилсан шалгалт хийж эхэлжээ. Мөн аюулгүй байдлын үүднээс 600 орчим эмч ажилтан хэвтэн эмчлүүлэгч 30 хүнийг нүүлгэн шилжүүлсэн байна. Одоогоор эмнэлгийн орчинд тесрэх бодис сэжигтэй зүйл илрээгүй байна. Шалгалт үргэлжилж байна. Улаанбаатар хотны олон улсын нэр хүндтэй хурал болж байгаатай холбоотой 38 зочид буудлаас хурлын төлөөлөгчдийг аюулгүй тээвэрлэх ажиллагааг нийтийн тээврийн бодлогын газрын 13 аж ахуйн нэгжийн 100 автобус бүхий жолооч гүйцэтгэж байна. Түүнчлэн хурлын үйл ажиллагаа хотын иргэдийн зорчих хөдөлгөөнд саад учруулахгүй байх зорилгоор UB Card аппликейшнд COP17 зэсийг нэмжээ. Ингэснээр нийтийн тээврийн ачааллыг харах боломж бүрджээ. Түүнчлэн Нарантуул Дүнжин-Гарав худалдааны төв орчмын автобусны буудлыг хаасантай холбоотой 120 мянгат Нарантуул Дүнжин-Гарав, Авцируудаа ордон Нарантуул Дүнжин-Гарав гэсэн богино нэргэлтийн 2 чиглэлийг гаргажээ. Мөн Дүнжин-Гараваас хотын төв рүү зорчих B10 богино нэргэлтийг бий болгосон байна. Хүмүүс хувийн автомашина тавиад дээрх чиглэлээр үн төлбөргөө үйлчлүүлэх боломжтой гэлээ. Гадаад улсаас гэрийн үйлчлэгч асрагч ажилтан зуучилж өгнө гэх нэрээр хүмүүсээс их хэмжээний мөнгө шилжүүлэн авч заллих явдал гарч байгааг цагдаагийн байгууллагаас анхаарууллаа. Тодорхойлбол Дорногов аймгийн иргэн танилаараа дамжуулан зуучилэгчтэй холбогдож Филиппин улсаас гэрийн үйлчлэгч авахаар тохиролцож тухайн этгээдийн хэлсэн тансанд $2500 буюу 10 орчим сая төгрөг шилжүүлж заллуулжээ. Онгорсоор онцгой эдлийн албанд 3223 удаагийн гамшиг аюулт үзэгдэл осол бүртгэгдэжээ. Үүний 2536 галт төмөр 497 хүний үйл ажиллагаатай холбоотой зам тээврийн болон гол ус, уулын төөрсөн сураггүй болсон өндөр сунах зэрэг осол байжээ. Мөн геологийн гаралтай 32 удаагийн, 82 удаагийн биологийн гаралтай аюулт үзэгдэл гарчээ. Мөн 76 ус цагуурийн аюулт үзэгдэл гарсан байна. Үүнээс онцгой эдлийн алба хаагчид 3628 хүний амнаас 967.9 тэрбум төгрөгийн өмч хөрөнгийг авран хамгаалжээ. Брэдэд дахиад л Бавгай сурчлын бүсэд нэвтэрчээ. Тодорхойлбол Курамкан аймгийн Улиу хаанд Бавгай адуу эзсэн явдал гарсан бол Түнкүн аймагт хадсан өвс үнэрлэхээр гарч ирсэн байна. Мөн онохой орчимд бяцхан Бавгай үзэгдэжээ. Ice Club-ийн цөөн хормон мэдээ байлаа. Ажлын амжилт хүсье. Нямдуурсаар гарсаар Орос улбаны улсаас нийт 28869 тонн А92 авто бензин орж ирснийг Хажигт Матул газрын засгийн газраас мэдээлж байна. Шатгууны нийлүүлэлт тасралтгүй үргэлжилсээр байна гэлээ. Хажигт Матул газрын засгийн газраас А92 авто бензиний импорт тээвэрлэл түгээлтийн талаар мэдээлэл хийлээ. Энэ сарын 1-ээс 17-ны өдрүүд Сүхбаатар бомтор нийт 28869 тонн А92 авто бензин орж иржээ. Өнгөрсөн амралтын өдөр буюу 16-нд 3120 тонн А92 авто бензиний шуурга тээвэрлэн Толгой, Даршаанд, Дархан, Эрдэнэт, Улаанбаатар өртөд түргэж шатхан түгээх станцууд хуваарлсан байна. Харин өнөөдөр 1560 тонн А92 авто бензин Толгойд, Дархан өртөд чиглэл явж байна. Улаанбаатарын 103 шатхан түгээх станц руу 1475 тонн, орон нутгийн 6 шатхан түгээх станц руу 75 тонн А92 авто бензинийг нийлүүлнэ гэлээ. Захим спортын дэлхийн аврах шалгуулалт тэмцээний PUBG Mobile тоглоомын төрөлд манай улсын Aurora Gaming баг хүрэл медаль хүртсэн бол Counter Strike 2 тоглоомын төрөлд Монголд өрсөлдөж байна.
Францын нийслэл Парис хоттой захим спортын олимпик хийгддэг eSports World Cup 2026 тэмцээн үргэлжилж байна. PUBG Mobile тоглоомын төрөлд 32 баг өрсөлдснөөс аврагын төлөөх сүүлчийн тоглолтууд өнгөрсөн амралтын өдрүүдэд боллоо. Манай улсын Aurora Gaming баг 18 тоглолтын нийлбэр дүнгээр 146 оноогоор 3 дугаар байрт шалгарч 210 мянган америк доллараар шагналжээ. Alpha Gaming хэмээх нэрээ өнгөрсөн хавраа өөрчилж Aurora Gaming болсон тус баг eSports World Cup тэмцээнд 2 жил дараалан инхүү 3 дугаар байр эзэлж байна. Мөн тус багийн дог буюу дөлгөөн энэ тэмцээний шилдэг багийн ахлагч хэмээх шагналыг хүртжээ. Харин Монголын оролцож байгаа Counter Strike 2 тоглоомын төрлийн аврах шалгаруулалт тэмцээн үргэлжилж байна. Одоогийн байдлаар монголцынхан Бразилийн Paint Gaming-ийг хожиж чансан дээрээ 36 оноо нэмж аваад байгаа юм а. Counter Strike 2 тоглоомын төрлийн плей-оффын тоглолтууд ирэх лав гарагаас эхэлнэ. Ялсан баг 600 мянган америк доллар хүртэнэ. Монголц баг 2-0-оор Paint Gaming багийн буулган авснараа энэ плей-офф руугаа шалгарч байна. Манай баг тамирчид бас нэгэн хүрэл медалийг Сингапурын цуурлаас хүртжээ. Бүгд найрамдах Сингапур улсад энэ сарын 13-наас 14-ний өдрүүдэд FIBA 3x3 Women's Series Сингапур 2026 олон улсын тэмцээн болж өндөрлөлөө. Тэмцээнд нийтдээ 16 баг өрсөлдснөөс Улаанбаатар Amazons баг амжилттай оролцож 3 дугаар байр эзэлж хүрэл медаль хүртсэн байна. Тэмцээний чансааг тэргүүлэн оролцсон манай тамирчид Монголын эмэгтэй 3x3 сагсан бөмбөгийн ур чадвар, тэсвэр хадуучил, өрсөлдөх чадварыг олон улсын давцанд дахин харуулжээ. 3x3 сагсан бөмбөгийн спорттой холбоотой мэдээлэл үргэлжилж байна. Бүгд найрамдах Хятад ард улсын Чанжао хотод 3x3 сагсан бөмбөгийн Төв болон Зүүн Азийн залуучуудын цуврал тэмцээн боллоо. Тэмцээнд Монгол, бүгд найрамдах Хятад ард улс, Япон, Казахстан, Иран, бүгд найрамдах Солонгос улсын эрэгтэй эмэгтэй багууд өрсөлдснөөс залуучуудын баг цувралын 3 дахь тэмцээнд төрүүлж 5 болон 6 дахь тэмцээнд дэд байр эзэлжээ. Харин эрчүүд 5 дахь тэмцээнд Ираны багт дийлдсэн бол 6 дахь тэмцээнд бүгд найрамдах Солонгос улсын багт хожигдсон байна. Тэгвэл Октын шигшээ баг цувралын 2 дахь тэмцээнд 3 дугаар байр эзэлжээ. Эрхэм үзэгчдээ та бүхэнд даваа гарагийн мэдээний хөтөлбөрөөр хүргэлээ. Анхаарал хандуулан хамт байсанд баярлалаа. Баяртай.